За би нөгөө бичлэг хийх гээд. За бичлэгээ төлөвчлээ. За. Амныхаас 71-т байгаа шээ. System link. За би host хийлээ шээ. За зүгээр эхлээд юу бат. Итгэ. За, чад гэсэн шүү дээ. Тэ. За сууч сууч за аа өдөрсөн. Алуу. Гараа тавь. Гараа над гараа тавь. Шөп бай за. Мэдэ мэдэ. Аа тийм шээ. Мэдэ даа. Тэний нөгөө баг цаатай сайн битггүй штэ. За би чам заага заага очина. За. Ингэдэг гээд. Цохилж болохгүй шүү. Зохтоогоо тай. Бас хоёр уухгүй шүү дээ. Хоёр гурван цохил өгөн. Хоёлынх нь буу одоохондоо жоохон мяа байна л да. Би очиж. Энэ хамнаас таг бууач. За, би энэ маусны сенсор жоохон хэсэхгүй бол. За, тэ наад буугаараа одоо эхний хэлжинд жоохон буудаа жоохон. Хөлжөөд аа. Юу, хатлаа шүү. Тэг, галнаас нь өсөр зүгтэй шүү. Өсөрч гарна шүү. Комбинатаас түр өөр ингэж бол ташуу гүгэл зүгтээ хоосон зайруу. За. Өчөөс дэлбэрдэй бай тээ. Тэ. Аа, өөр. Хөөсөн жоохон. Хөтөн жоохон хол байна. Товер бас ташид байгаад шүү дээ. Уудис уу. Яса. Товер нь бас ташид татсан. Уудад исэн бас. Аа. Товч зүгээр л явж байгаа юм байна. Тат. Чи наад хаалгаа битэн бол өө шал дэмий юм бол. Мөнгө дэмий юм дүрчлээ чи. Уул нь энийг онгох хэрэгтэй байхгүй. Аа. Одоогондоо байж. Хойло жоох мөнгөтэй болж байгаа 60,000 хөрөнгөт. Хаа цайны төр хаалгаас юм аав шүү. Аа энийг онгох чи онгох чи. Биш орё. Оо би үхээ. Эм. Тэр зөвхөн Кекоп чип хитүү л. Энэ зомби шал өөр ихгүй. Хайлт ч хоёр өөр газар зохтохгүй бол би энэнийхээ зомби нь үү. Оо би ажигччлаа юм уу? Үхлийн хэвдэр дурцсан. Би хэвдэр дурцсан шүү. За. Агаан мэдсэн. Чи нөгөө хаалганы явд, тэр цаатлын хаалга ба.
마스크 살짝 묻혀서 가거든. 아주 참 가을 잠치꾼데 등도 좀비 나 보고 너무 허도 많다. 제 따라치고 있더라고 스치네. 무슨 내 뭉 요 이름 좀 악성 됐음 시 누구? 다 요들 이제 때에서 나왔다 그죠? normal. 아, 자, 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 다와왔을 텐데. 아, 티 그렇죠. 뭔가 약간 일도 타거리 없 힘직득. 아, 그놈들 진짜 운뜨시. 어쨌든 6만 가. 제 나만 가르치는 때 내가 다. 네, 다른. 대체 가다 들어주는 거. 6만 가 이니 갑더. 아. 등고 등친. 티비 다른 거로 그때 네 적들 너무 내 뜻이 어. 그걸 호텔 자는. 아. 그래도 일도 흥문 가운 그래서 그 그래서 좀 이거 가서 그때도 너 이거 임 하하 아 너 하하 네 하하 언걸 쓰는 것도 하하 문 가고 싶다 나도 언걸 쓰는 문 쓰고 싶다 이 소리는 좀비는 되는 것 불고 와서 잘 찾 이들 좀 어떤 호주였대 이 나라는 내면 담주도 그게 이 몬다노돈 페르크 그게 이들 나임 넣고 남들 요 암니 온다 그저 가 호르든 구이득 온다 인 호르든 구이득 온다 인 2000 그저 인 도터 누구 스마 챙길때 호르든 챙길때 보석으로 온다 인 3000 글로 인 저 혼때 아 인 인 벨던 2 다크 암니 온다 그때 막 그런 нэг 2500 тэгээд юу яа дэ? Арайчхан олон цохиулж өгдөг болтой. Аа. Унх нарай. Баг. Аа, энэ болохоор авсан бүх юмудаа буцаагаад дараачийн үедээ авчдаг ундаа. Гэтэ одоохондоо тэгээ. Энэ болохоор юугаараас буугаараа олон маша нэг буудахтаа хоёр удаа буудаг тийм ундаа. 네, 이 손도 좀 시작하지. 홍대는 손. 같이 손. 아, 이거 인데스 구하고 있어. 바나스 뜨게 비슷해. 대는 어디서 산스코? 아, 대치고 이네 대치고. 인데 머신가 어디 쪽을? 그래서 이네 익스레이 보고 이네 보 대치고. 니트 보드 같고 어떤 점보는 어떻게 보는 보드 그렇게 됐죠. 아 맞지 이상해. 자, 제 들 누가 하나씩 보아. 어떤 친구 가르보시 어디 오셨고. 자, 제 들 나 타이브라 점보는 속다가 돌아. 비는 배신 듣을 속대. 배신으로 비티 어쩌래. 배신 듣을 보는 점보 아시오. 어떤 남아 남아다가 빠한 좀비는 털을 굳힌. 좀비 점으로 되어 되나 대체? 말을. 근데 텔자 살지도. 비오오 이제 알았어 쓰지. 아 중도 좀비 이르쇼. 아이고 산 죽다라 날 날치 죽다라 더라. 다시 오도 갔다 왔다
Тэгэл хоосон цагаан газ гүйж гараад ерөөсө шахатч л болохгүй юм шиг. Тэгээ шахатч л болохгүй. Болондуулж болохгүй. Шуун шиг нэг нөхсөөр л ороод цогтоод. Оо. Онц нь заа заа. Чи намайг одоо жоон хараад аваа заа. Яаж болох вэ? Зүгээр үгүй ээ. Хац хоёр галжиж үгүй. Яа, надад ч та баахан зовд юм шүү дээ. Аа, миний гопеч аа. Сооч, сооч. Аа, аа, ёо ёо сооч. Оо, юуи. Оо, энэ хүүхэд дэлсний урд руу ороод шүү. Юу л стоп пауслахаар пауслахгүй юм мультиплеер. Унлаа. Төдөө зүгээр суу. Түүл байгаа. Энэ үеийн бүх зомбинууд л надад ирсэн юм шиг. Энд чинь нэг тоотой гардаг байхгүй зомбинууд нь. Одоо яг алангуут дараагийн зам яваад гарч ирнэ. Тэр бөөнөр нь гинт өндөр нь орно гэж хэлэхгүй бас аюултай. Тэр үстэ бөөнөр зэрэг зэрэг гарч яваад бодлоо бол. Баг багаар цаашч бол. Аа хийж алдаа тийм баха тай тааж байх. Гэ тойроо яваадрах юм. Аа наасны сэнс бас төгөөг байна. Наада тайлбарч бас дэжгүй бүү шүү дээ. Тэгвэл чи бөөнөр наадах вэ? Харин нэг бодолт хийж байна. Хөлрөн буудан бут шүү бөөнөр. Онлаа штэ төдөө. Төрсөн, цөл буу. Буугаад өөр хаа машин утгал. За төрс зүр зүгээр суура. Зас татна гэсэн үг чи одоо ингэ авчих юм шиг. За би төрсөн. Би 60,000 авсан юм шүү. Чи юу ачих? Тэр хайрцагнаас очиод нэг буу авчих. Наад хамны буу юм хамт шүү. Халаа чи. Хөө. Гар буу авчихсан. Хоёр гар буу. Аа. Оо. Тэгээ үлдээсэн. Замыг дамжсан шүү. Одоо хөөж авшиг. Тийм үү. Нэг арч чи урдаас бүсэн гана. Та сайн байж дотор яваад байна уу? Тий. Яг төрийн ашиг тоглож байна. Бэцгараа. Чи наан ч нэг машин байгаа. Тэр машиныг тойроодгүй гэдэг. Наатараа гараа. Тэр хаалгараа гараад. За чар эдэр чинь. Хайсангаас нөгөө талаар нь гарч болно шүү дээ. Нөгөө хаалгаар нь том хаалгаар нь гараад. За хатаа гүйжл. Унлаа төөдөө зүгээр суу. Би нөгөө банк цохолтгээс авах гэсэн юм байна. Оо чи. Зүгээр суулта. Хураа сандлаа юм аа. Маань сандлаа. За тэгээ тэн дээр суу. 5,000 гэдэг нь зөө. Хай яа яа. Аа. Аль өөр мафт өрцгөө. Энэ жоохон нөр шатаад байгаа л хэрэгцээ. Оо бусад бүх мафт галтаа штт. Ялаагүй штт. Үгүй юу. Зүгээр сууч. Үгүй үгүй үгүй. Тийч унтраад. Цүүлийнхаа мап байгаа бүр буудлын дотор тийм захлаад бухлаад авч дээ.
Та гэрэлсэн. Миний юу гэрэлсэн харлаа гатчихсан. Гаата.